Та нутгийн онцлогоос эхэлье за. Тэрийг гоё яг тэр юмтд байдгаар яар. Эндээс текстлэр олох болох юм байна. За тэгээд Улаан Гомбоосо үүрэг нуур маань 95 км гэж үздэг юм байлээ. Аа үүрэг нуур маань болохоор Овс аймгийн Сагил сумын нутагт оршин тогтнодог. Овс аймгийн Сагил суманд оршин тогтнодог. Аа тэгээд үүрэг нуурын маань хойд хэсэг яг одоо ертөнцийн зүгээр хойд хэсэг нь бол одоо цагаан шуугууд гэдэг юм тийм мундаг сайхан хайрхнаар хүрээлэгдсэн. Аа үүрэг нууранд маань одоо хилийн цаана оршин тогтнодог мөнгөн таг гэдэг уулаас их авсан харигийн гол гэдэг их том тийм гол цутгадаг. А цагаан шууд одоо бас үүрэг одоо тэр сахил сумын нутагт маань бас одоо аргал янгир одоо цохор нэг ирээн одоо манай эрвс гэдэг амтд бол их сайхан байдаг. Их тийм сайхан байгалийн үзэсгэлэнтэй их гоё сайхан газар юм байна лээ. Би бол одоо тэрийг өөрөө очиж анх удаа очиж үзсэн болохоор тэр Овс аймгийн Сахил сумын тэр үүрэг нуурын ойр орчин бол үнэндээ бас их сайхан юм билээ. Тэ одоо нуурандаа би чинь одоо тэр нууранд чи анх очиод би чинь өө сайхан ороод усанд нь ороод тийм ихэл тийм сайхан газар байна лээ. Нутаг ус нь бол одоо их тийм манай Монголын нутаг чи их сайхан шүү дээ. Хада дотоодод аялж үтсэн биз дээ. Монгол нутгаа одоо Монголынхаа бүх нутгийг нийтэд нь аялд дуусчаал тэгэл гадаадын улсыг зорино гэж бодож байгаа шүү дээ миний бие. Тэгэхээр одоо юу болдгийм байна? Тэмээ бодоо. Хөөш. Тэр юм яа вэ шүү? Хад яа шүү? Юу бэ? Тэгээ манай бас нэг юм онцлог байгаа юм. Үүрэг нууранд баруун хойд яг тэр их цутгсан одоо харигийн гол талаас ингээ урсаад ороод одоо харигийн гол чинь их авч байгаа шүү дээ. Их цутгаж байгаа. Цутгал өгч байгаа. Яг тэр хэсэгтээ бол нэг юм бургас мургас байдгийн юм лээ. Аа тэрнээсээ одоо ингээл одоо яг тэр миний тэр харсан амтныг яг тэр гарч ирэхэд нь хардсан тэр өнцөг мөнцөгт бол зүгээр бургас байх нэг хэдэд дэний ч юм уу толтойхгүй шүү дээ. Би одоо зөндөө би ягаад гэх юм бол нуурын өмнө тэр нуурын чинь эргээр ингээ зөндөө явж одоо би ч бас нэг нуурын төрөлгээр гарч хаягдцсан юм мод зод юм янз янзын үндс мүндсийг нь цуглуулж явдаг хэвхэв үү. Тэгээ тийм зөндөө хаягаад олдохгүй болохоор нь тэгээд яг тэр хэсэгт бол мод хөөдөх нөхцөл бол байхгүй юм лээ. Тэгээд үүрэг нуур маань одоо юу штэ бас их тийм ёо ё Тэгэхээр би яг нөхөнд ирсэн шээ. Нуурнд бол юм үлдээдгүй ингээд гадагшаа ингэдэг гэдэг. Яг тэрийг өөрөсөй гайхам байж. Үүрэг нуур маань тэр нуурын дотроо бол одоо ямар нэгэн тим юуг бол байлгадгүй гэж ярьд юм билээ нутгийн хүмүүс. Одоо охир зам юм бол шууд одоо төрлгээр авч хайдаг. Одоо нуур хэрэг рүүгээ хайдаг. Тэгж ярьд юм л. Одоо ингэж миний ярих юм дуусчлаа. Заавс. Явах юм уу? За одоо. За. 2017 оны 9 сарын 16-ны орой нар жаргацсан байхад. За боли. Эхлээд явъя. 2016 биш. Эхлээ. 2017 оны 9 сарын 16-ны өдөр Овс аймгийн Сагил сумын үүрэг нууранд бааз дээр одоо би байжсэн. Сонсогч нь. Яг уу? Эм чинь өөрөө юу болоо асуулт байхгүй. Бэн. Бэн. 2017 оны 9 сарын 16-ны өдөр Овс аймгийн Сагил сумын үүрэг нуурын дээр би байсан.
Ингээд орой нар жаргахын наан бааз дээр байж хагаад нар жаргасны хүнд дараахан баазаас гараад нуур руу хартал. Нуурын дотор их том хэмжээний нуурын мандал дээр одоо эргээсээ бол нэг 20 метрийн зайд нэг юм их том тийм юм харагдсан нуурын дээр нуурын мандал дээр. Ингээд би гайхаад энэ одоо завьтай хүн байсан болов уу гэж эхлээд би харчаад нутгийн нэг хүнээс нь танаа нуурын дотор одоо завьтай хүн байх уу гэдэг асуутал тийм юм бол байх боломжгүй гэд тэгэхээр нь тэр нуурын зах руу танаа хараатах та гэд тухайн харсан юм харууллаад тэгсэн чинь одоо ийм том юм байх эсгүй энэ юу вэ таарах уу гэд ингээд би нутгийн ганц хоёр хүмүүст очиад гадаа байсан хүмүүс дээр очиад хэлэхгүй юу нуурын мандал дээр юм байна тэр юу вэ гэж харуулсан чинь манай нуурын дээр одоо мод зод бол ийм хөвж ирэх ёсгүй ээ завтай хүн байх ёсгүй тэр юу вэ гэд ингээд би одоо сонирхол татаад өөрийнх нь камерыг аваад тэгээд байсан газраасаа нэг одоо 260 орчим метрийн зайнаас би тухайн нуурын мандал дээр гарч ирсэн тэр амтны дүрсийг татсан. Ингээд өгч явсаар байтал нөгөөх нь маань харахгүй ч болт нэлээ харахгүй болсон. Би нуурын зах дээр очисон. А гэтэл нөгөө маань нуурын манд захаас нуурын гүн хэсэг рүүгээ одоо 1000 гаруй метр яваад өгсөн. Нуурын гол руугаа. Ингээд би араас камерт ч үлдээд тэгээд тэр бол завтай хүмүүс би мэдэн штэ. Тийм учраас яа харахгүй л одоо юм амтэн байна гэдгийг мэдээд одоо өөрхөн камерн дээр болгосон. Тэр амтны сэрвэн урууг. Тухайн үед бол нутгийн хүмүүс бол нилээд байсан. Тэгээ би нутгийн хүмүүсээс нь дараа нь асуусан. Энэ нуурын дотор одоо юм том биетэй амтэн байдгүй нуурын. А хэдэл нутгийн нэг хүн ярьж ин л нуурын хөх бох гэж амтэн байдаг гэж домог яриа байдаг юм аа. А цааны одоо ингээ харсан зүйл бол одоо тэр хөх бухны гэд нь яригдээд байгаа хөх бухны маань одоо сэрвэн нуурын болж таарж байна. А энэ домог яриа бол баттай юм байна гэж нутгийн нэг хүн надад бол ярьсан. А ингээд миний сонирхол татаад тухайн нутгийн хүмүүсээс асууж одоо энэ нутгийн нуурынхын домог яриа ямар яриа байдгийг гэдгийг сонсоод нутгийн олон хүмүүстэй уулзж ярилцахад бол манай нууранд бол хөх бух гэдний нэртэй амтан байдаг аа. Их одоо өлөмж бийтэй тийм том амтан байдаг гэж яриа байдаг юм аа. Домог яриа байдаг юм аа. Тэрнээс бол харсан үдсэн хүн бол байдгүй ээ. Аа, зарим нэг хүмүүс нь бол одоо 1.60-д одоо гарч ирдэг. Уг нуурын одоо тэр өлөмж бийтэй амт хөх бух гэдэг нэртэй амтан маань. Аа, ингээ гарч ирэхэл дээрээ яг уу тухайн үедээ бол одоо тэр орчинд харагдах хүндээ бол харагддаг ийм амтан гэж ярьдгаа гэдгийг бол би нутгийн иргэдээс сонссон. А нутгийн зарим нэг хүмүүсээс ингээд тодруулж асуугаад явхаар харсан хүн бол байдаг гэж ярьдгийм байлээ. А би бол яг тэр харсан хүнтэй нь бол уулзч ядаагүй. А нэгээс хоёр хүн харсан гэж ярьдгийм байлээ. Яг бол хараад тэрийг одоо баримтжуулсан хүн бол байхгүй байдгийм байлээ. Тэгэд нутгийн иргэд тэр нуурыг тойроод нутгалдаг, өвлждэг, хаварждаг, намардаг цусдаг энэ хүмүүс бол олон жил нутгсан ийм хүмүүс бол ярьж ин лээ л дээ. Нуураас тийм нэг яг бух урамдж Монгол бух урамдж байгаа юм шиг тийм дуу гардаг аа. А энэ дуу бол нэг 5 сарын сүүл буюу 6 сарын эхээр ингэж урамддаг аа. А энийг урам энэ дууг ингээд урамдхаар нутгийн хүмүүс одоо тэр өөр одоо нуурын зах руу гүйж очдог. Согсч очдог тий. Ингээд газар мазар самарддаг өөртөө бас урамддаг. Ийм одоо дуу аваа гардгаа. Энэ бол бүр баттай гардаг гэж бол одоо сонссон хүн бол зөндөө гэдэг юм байна лээ. Тэгвэл яг тэр ууранд одоо асар том хэмжээний биеттэй тийм амтан байдаг гэдгийг бол харсан хүн бол. А миний бол тэр хар орон цаг хугацаагаараа ингээд тэр сэрвэн нурууг харах тэр бол яг нуурын мандалаас би 200 үгүй нуурын эргээс 250 метрийн зайнаас харсан болохоор аа ингээд
Тэгэхээр энэ бол зөвхөн сэрвэ манд хэсэг нь гарч байгаа нь ийм айхтар том болохоор энэ бол нилээ том биетэ амтан байгаа болов уу гэж миний биел үзэж байгаа. Яг нь нутгийн ярианы нутгийн иргэдийн ярьж байгаа домог яриа урамддаг гэдэг нь бол ерөөсөө багтаа гэж ярьдаг юм лээ. Одоо яг жил болго урамдаад байдгийг нь бол би мэдэхгүй. Хамгийн сүүлд бол одоо энэ 16 оны сүүл 16 оны 5 сард гэлөө гэж хүмүүсдгийг. Тэгээд нутгийн өгшөд бол нуурын одоо нутгийн жихэнд бол хэвшил болсон. Нуурын бохурам энэ жил бол их сайхан үнтэс бохурамдхлаарэ үнтэй сайхан жил болох юм гэж ярьдаг юм байна лээ. А тэгээд их сайхан тийм манай нуурын тат ингээ байж байгаа. Тэгээд би одоо тухайн харсан амтныхаа одоо өөрийнхөө харсан амтныхаа талаар нутгийн иргэдтэй ингээд иргэдээс ингээ асуухад бол нутгийн иргэд бол манай үүрэг нууранд бол яа харахгүй өлүмж бийхтэй том амтан бол байдгаа гэж ярьж байгаа. А гэхдээ энийг бол харсан хүн бол байхгүй. А нуураас маань одоо 5 сарын сүүл уу 6 сарын ихэр яг Монгол бүх урамдж байгаа юм шиг урамддгаа гэж нутгийн иргэд ярьж байгаа. А тэр үед бол нутгийн иргэдийн яг тэгж урамдхлаар одоо тэрэгөр буудалсан нүүдэлд буудалсан айлуудын өхөр мал бол тэр нуур руу шогсч очоод үлидэг урамддаг давхар урамддаг гэсэн юм яриа. Нутгийн иргэд бол шууд ярьж байгаа. А яг л харсан хүн бол үнэндээ байхгүй юм билэ. А тэгээд яг бол энэ нуураас бол ийм яг домог болгоод энэ одоо хэдэн зуун жил ч байсан юм гэдэггүй. Энэ ийм домог яриа. Одоо нуурын хөх бох урамдаад байна гэдэг ийм яриа бол домог болгаад ингэж ярьдаг. А энэ нь сонссон хүмүүс бол нилээ. Нутгийн олон ч хүн байдаг юм билэ. Тэргээр нутгалж буусан айлуудын хүмүүс. Одоо өндөр настай хүнтэй жуулцлаа өндөр настай хүн нь бол манай нууранд бол хөх бох гэж нэрлдэг тийм амт байдаг аа гэж ярьж байгаа юм аа. Тэгээ үүрэг нуур маань бол өргөн 19 км урт нь 18 км гэж үздэг юм бэ нэлээ. Яг тэг дугуй хэлбэртэй. Тэгээд одоо тотгошоо уналттай нуурын нэг гэж үздэг. Тотгошоо уналттай нуураа гэхлээр тэр нь юу вэ гэхлээр одоо гадагшаага их авдаг уу? Тэнд нэг хоёр хүн байдаг. Тгшөө уналтаа нуурын. Тгшөө уналтаа дэлхийд хоёр хүн байдаг гэж зөндөө юм байлээ. Яг эрдэмтдийн үгээр бол хоёр л гэдэг шүү. Гэхдээ зөндөө хэлээ. Нэг нь Оросд, нэг нь Монгол байдаг. Тэр нь дэмий юм байлээ. Манай Монголд их чин тотгшөө уналт 7-8 нуур байна. Тий, судлаад үзсэн чинь жижиг хин л болохоос. Тэгэхээр зүгээр тотгшөө уналтаа гэдгээрээ явцсан дээ. Өөрөг нуур маань урт нь 19 км, өргөн нь 18 км гэж үздэг юм байлээ. Аа, гүн нь бол 42 км гэж 42 м гэж үздэг юм байна. Аа, тэгээд баруун хойноос хилийн цаанаас тэр мөнгөн таг гэдэг уулаас их авсан харгийн гол цутгадаг. Аа, гадагшаа их өгдөггүй. Тотгошоо уналтай нуур гээд. Одоо ийм нэг настай хүнтэй уулзахад бол манай өөрөг нуур их хэмжээгээр ихсэж байгаа усны түвшин бүл их хэмжээгээр ихсэж байгаа гэж ярьж байгаа. Тэгэхэд гүн нь бол 42 м гэж судалгаан дээр байдгийн байна лээ. Зарим хүмүүс бол 62 м гэдээ ярьдаг юм байна лээ. Тэгээ миний одоо энэ сонирхоод байгаа ингээд яг өөрийн нүдээр ингээд хаарцсан энэ одоо асар том биетэй энэ амтныг одоо миний яг сонирхол юу вэ гэхлээр бас ингээд яг одоо эрдэм шинжилгээнийхэн хүрээл ингээд эрдэм шинжилгээ одоо эрдэмтдээр нь судлуулад ингээд одоо магадгүй энэ мөхчөж магадгүй шүү дээ энэ амтан чи. А бас ингээд байх юм бол энэ одоо ингээд эрдэмтэд маань ингээд тогтоогоод ингээд нийтэд одоо энэ нууранд ийм амтан байна аа гэх одоо ингээд ийм зориг би агуулад ингээд хөөцөлтөд яваад байгаа юм аа. Тэм учраас яг одоо харсан зүйлдээ ихтгэл дүүрэн байгаа болохоор одоо би өөрөө харсан бас дээрээс нь бичлэг хийсэн болохоор энэ байдлыг одоо шинжилгээний хүрээлэл үгээ балитологийн хүрээлэнч гэдэг юм уу шинжилгээний хүрээлэнч гэдэг юм уу энэ материалаа би одоо өгнө гэж бодож байгаа. Тэгээ яг хаашаа яаж хандхаа бол одоохондоо бол мэдэхгүй яваад байна. А миний яг өөрийн хувийн зүгээсээ ингээд судалж байгаа зүйл бол яа харахгүй миний харсан зүйлийг харсан бас хүн байд юм байна. А тэр хүнийг би бол үнэндээ хайгаад олж чадахгүй байгаа. А
алаад уулзчихвал бас нэг өөрхийн энэ байгаа байдлыг нэг танилцуулчих тийм үү гэд нутгийн хүмүүсээс асуугаад сураад яваад байгаа. Гэтэ бол яг харсан хүн бол ам дамцсан яриагаар бол одоо бүх мөрөн суманд нэг харсан хүн байна. Тэр хүн маань бас одоо байхгүй юм байна лээ. Аруугийн мөнх усыг үтсэн гэж ярьж инлээ. А тэр хүн маань бас нэг хүнд ярьсан байна лээ. Яг хараггүй л одоо энэ нууранд асар том хэмжээний амтан байна. Тэрийг би харсан гэж ярьсан яриа бол бас байна. Тэгэл энэ нутгийн иргэдийн энэ одоо энэ домог болгоод ярьсан яриа одоо батлагдах байх гэж миний хувьд бол өөрөө үзэж байгаа юм. Өөр ч ажиллаад юу ярмаар вэ? Асуугаарай. За. Нөгөө нутгийн онцлогийн та нэг цогц дуудаад байна. Одоо нөгөө их хавсан уул Наташагаар чи юу яваа? Хүн яг тэр сайн шижих юм шүү дээ. Шааш. Өөрт би яагаад ингэж байна шээ. А за. Ингээд үү? Хүн та жоо яаж хазаа. За. Тэгэд үүрэг нуур маань одоо хойд хэсгээрээ бол тэр оо тэр чинь юу вүлээ? Цагаан дэглийв лөө биш. Цагаан шууд. А хойд хэсгээрээ бол цагаан шууд гэдээ дуул байдаг юм байна лээ. Их том хайрхан байлээ л тэрийг нутгийн хүмүүс үл ярьж инлээ. Энэ бол галтуулын идэвхтэй бүсээ. Энэ галтуулын идэвхтэй уулаа гэж ярьд юм билээ нутгийн хүмүүс. А дээхэн үед бол дээр үед оройн ихэнх цас хайлтгүй байсан. Одоо бол энэ 100 цагт бол оройн ихэнх цас хайлтдаг болсон байгаамаа гэд яриад байгаа. А тэгээд яг хөө энэ нутгийн онцлог энэ байдлыг ингээд галтуулын идэвхтэй бүстэй уул аяар арчимд нь нуур чинь өөрөө нөгөө нэг дэлхийн цөмийг хөргөгч одоо механизм одоо хөргөгч юу гэдэг шүү дээ. Тийм учраас яг уу тэр нуурын доор тэр хойдлын тэр цагаан шууд гэдэг бол галтуул байхыг үүсэхгүй. Нуур нь хөргөд. А тэгээд итвэхтэй. А тэгээд би яагаад тэр нуурын тийм амттай байх магадaltaй ингээд өөрөө ингээд өөр хатсан болохоор яг уу зүгээр нэг талаас нь онцлогоос нь хэлэхэд нуурын гүнд дулаан байгаа аахгүй. Дулаан болоод тэр амтан амьдраад байгаа. А нуурын гүн хүүхтэн байсан бол одоо дэлхийн цөм ойрхон биш байсан бол тэр амтан бол одоо байх эсгүй л гэж үзэх гээд байна л да. Тэгээд одоо манай Монголд бол одоо халим гэж амтан бол байхгүй. А матар амт гэж амтан бол байхгүй. Одоо би бол байхгүй гэдэг нь бол сонсоогүй. Одоо байхгүй. Тийм учраас одоо ийм асар их том хэмжээний амтан бийтэй амтныг өөрөө харцсан болохоор энэ нуурын дотор байгаа энэ амт нь нэг л тийм одоо үр одоо эртний галвы үеийн замтан байхыг үгүйсэхгүй гэж би өөрөө үзээд байгаа. Одоо эрдэмтэд судлаачид маань бас юу гэж үздэг юм байна. Одоо нуур судлаачид маань бас нэг ондоогоор ярих байх. Загас судлаачид маань бас нэг ондоогоор ярих байх. Тэгээд яг хуу зүгээр одоо тэр Шотландын Loch Ness гэдэг нэг нууранд нэг тийм томог яриагаар үүссэн тийм нэг хөшөө босгосон тийм амтан байна гэдэг нэг хөшөө босгосон юм байна лээ. Тэрийг бол би бол очиж үзээгүй. А тэрийг бол одоо баримтжуулсан нэг ч юм байхгүй. Зөвхөн л хүний яриа, мариагаар л юм тийм амтан байна. Илэрсэн, илрээгүй л юм байна лээ л дээ Loch Ness их. Тэр нуур нь бол нуурнаас тэр амтан. Одоо манайх бол манай энэ уус нуурын сагэл сумын энэ нуур. Энэ бол миний хувьд бол яг өөрөө хараа. Одоо ёстой нөгөө газрын гүнээр агаад алга болчихдгүй юм бол энэ нуурын дотор яг зэрэг хэмжээний том битэй өвлөмжтэй амтан байгаа гэж би бол үзээд байгаа. Өөрө харсан болов. Тэгээ би өөрө камер дээрээ буулгасан. Камерын их бичлэгийн хувь нь надад байгаа. Аа тэгээд одоо манай эрдэм палеонтологийн хүрээлэн ч гэдэг юм уу одоо эрдэм шинжилгээний энэ нэг судалдаг хүмүүс эрдэмтэд манадаас энэ материал авъя гэх юм бол миний материал би өгөхд бол одоо миний хувь бол 100 бэлэн байна гэж хэлэх гэж байгаа. Үнө. Ингээд өөрийгөө хазалцсан дэрэстэй. А? Хиста ихний ид зүйл оллоо гэ нуун дарагдууллаа гэ намайг шаачч магадгүй шүү дээ. Тийм зүйл төмөө. Юу гэж бодож байна? Тэгээд хамтарч ажиллахад бэлэн байна аа гэдэг. Зөв. Биний гэтэл төгсгөлт нь шаарлаа. Тэ төгсгөлт нь шаачсан шүү дээ. Төгсгөлт нь шаачсан. Тэгэл ярьчих та. Юг. Сайн байна. Юу нэг одоо би энэ судалж байгаа. Шинжилж байгаа. Би энэ шиг том баг болж ажиллах хэрэгтэй. Хамтарч ажиллах. Энэ одоо юуны сонирсан одоо төгсгөлт шиг. Мм. За. За. Нэг зэрэг
За за. За нэвтрүүлгийн хэсэг. Би тэгээд одоо энэ амтныг одоо нэхийн тулд яг өөрийнхөө зүгээс бол одоо бүх чадах бүх юмыг л хийж байна. А тийм учраас одоо яг манай Монголын палеонтологийн хүрээлэнгийн эрдэмтэд болоод манай энэ амтныг одоо судалдаг, зах судалдаг одоо энэ хүмүүстэй хамтрахад миний бие бол яг 100 бэлэн байна. Одоо ингээд метрала одоо бичлэгээ өгөөч ээ, судлая. Цааш нь үргэлжлүүлээд судлая гэх юм бол би одоо өхөд бэлэн байна, хамтран ажиллахад бэлэн байна. А миний яг өөрийн бүр осол мөрөөдөл бол энд асар их хэмжээний одоо бүр тийм мундаг одоо шинжилгээний би баг оруулахыг л хүсэж байгаа юм. Одоо гадаадын эрдэм шинжилгээний ажилчид, манай дотоодын эрдэм шинжилгээний ажилчид, эрдэмт докторууд, ийм хүмүүс маань нэгдээд одоо яг энд ингээд энэ нуурыг судлаад энэ амтныг илрүүлээд тогтоогоор гаргаад өгөөч ээ гэж л миний бивэл яг хүсэж байгаа юм. Ингээд одоо сонирхол нь татаад ингээд юух юм бол хамтраад ажиллахад миний би яг бэлэн байна. Одоо бүх материал надад байна гэж л хэлий. Хамтрахад тий? Аа. Нутгийн иргэд ч гэсэн. Тий. Тэгэл ингээд цаашаа дэлгэхэд бол би нутгийн иргэдээс нь зөндөө асуусан л та. Одоо энэ ингээд та нарыг ингээд домог олгоод ингээд яриад байгаа энэ амтны чинь одоо би ингээд хараад ингээд дүрс бичлэгийг хийцэн байна. Ингээд та нар болохоор ингээд домог яриад байдаг. Энийг цааш нь ингээд судлаад ингээд нийтэд нь дэлгэж болох уу гэдээ би асуусан л та. Тэгэхэд бол бүгд л яг хэлжээлээ. Үнэхээр энэ ингээд домог яриад ярагдаа яваад байдаг болохоос яг энийг харсан хүн бол байхгүй. Үнэхээр тэр эрдэмтэн докторууд нь хурж ирээд албан ёсноор судлаад тийм ээ. Ингээд Овс аймгийн Сагир сумын үүрэг нууранд ийм их асар их хэмжээний одоо үлэмж том биетэй юм амтан байна гэдгийг нэгэд гаргаад тавьчих юм бол одоо нутгийн арт иргэд бид бүгд бол татгалзах юм бол байхгүй. Нээлэх юм хүсэлтэй байна гэж үл ярьж байгаа. Мөн үү? Тэгж л ярьж байгаа юм ч угаасаа. Сайн. Ярьж байгаа та завсан. Ярьж байгаа та завсан юм байна шүү. Зөвхөн машинаа оруулахд л гүйтсэн шүү. Тийм ээ. За яваа. За өөрөө танилцуул. Багаас яг сараадсан. Яг ингэ сууч хоо. Одоо би зүгээр байна уу? Зүгээр байна. Хамгийн эхлэл шиг юм тийм ээ. За. За одоо яаж вэ? За. Окей. Явлаа шүү. За. За, намайг Сэнгэдоржийн Саднам дөрж гэдэг би Арангай аймгийн төвшрүүлэг сумд төрсэн. Тэгээд одоо ингээд их гоё тийм аялах дуртай. Монголынхан одоо бүх байгалыг үзэх, сонирх одоо тэр Содон ямар одоо гоё газар байна. Тэр болгоно лөө би өөрөө явдаг, аялдаг. Ингээд аялаад би одоо нийтдээ 8 жил гаруй аялж байна. За тэгээд 2017 оны 9 сарын 16-ны өдөр би одоо аялаад Овс аймгийн Сагил сумын үүрэг нууран дээр амраад байж итэл орой нар жарахын алдад үүрэг нуурын мандал дээр эргээс 20 орчим метрийн зайд одоо их тийм том тийм нэг хар юм харагдсан. Ингээд би хараад гайхаад одоо нэг шокнд орно гэдэг юм уу та. Ингээ гайхаад тэгээд би хажуудах нутгийнхаа хүнээс асуусан юм бэлт. Танаа нуурын дотор юм асар том хэмжээний юм 8 элж 8 элж байд юм шивс тэ гэж би танд зүгээр сонирхлын жоомор асуусан ч тийм байхгүй гэдэг. Ингээд одоо тэрийг хараад камерчлуулад баримтчлуулад ингээд авсан. Тэгэд энэ бол ах хэмжээний том юм амтан байс. Ингээд одоо болж байна уу? Энийг таслаад оруулах юм шүү дээ. 20 авсан юм гэдэг. А? Өөрөөр хэлбэл шалтгаан 8 шүү дээ. Тодорхой таахгүй. За. Тэгэд 2017 он одоо тий 2017 онд яагаад би ингэ үүрэг нуурлуу Овс аймаг руу зорих болсон бэхээр би ерөнхийдөө өөрөө тийм төрөлгөөтэй байдээ. Одоо жилд одоо нэг жилд 100 нэг тэр аймаг руу явна. А намран тэр аймаг руу явна. Ингээд. Яг тэгээд энэ жил миний явах маршрут чиглэл бол Овс аймгийн бүр одоо тэр үүрэг нуур. Хяргас нуур, үүрэг нуур, Овс нуур байсан. Тэгээ би ингээд аялж яваад тэгээ хамгийн цаатлын юу бол одоо бүх мөрөн. Тэгээ тэр цаашаага Баяу Үлгийн аймаг орох тийм төлөвлөгөөтэй явсан л да энэ жилийн миний аялал бол.
А тэгээд аяллийнхаа замд ийм харсан болохоор цаашаага ахтар яваагүй шууд буцсан. Сонирхолтой юм харсан. Нуурынхаа нуурын дотор одоо ийм асар их хэмжээний үлэмжтэй амтан байна гэдгийг мэдрээд тэгээд буцсан. Миний аялал бол энэ жилийн аялал бол яхаар гоос аймаг байсан юм уу? Уус аймгийн Улаанбаатар, би уус аймгийн хэмтэрчэд нүзээ гэж бодоод уус аймгийг нутгийг одоо магадгүй эн чинь манах чинь завхнаар дараад би бол завхан бол явцсан байсан. 7 сард бол би завхны нутгаар явцсан байсан. 9 сард би уус явах гэсэн төлөвлөгөөтэй байсан болохоор яг 9 сард би уус багтаад явсан. 7 сард бол би завхны нутгааг бол тэр ихэнх нь дуусгасан. 9 сард бол уус нутгад очиж амарна. Амранга аялна гэсэн тийм төлөвлөгөөтэй яваад тэгээд уус аймгийн хамгийн цаатлын уур болох одоо манай Монгол улсын хилийн баруун хойд хязгаарт байрлах тэр уус аймгийн Сагил сумын өргөн уурд л очив. Тэгээ яг хөө энэ дасрамд ингээд хэлэхэд бол яг хөө энэ амтныг харснаас хойш би олон ч хүнтэй уулзлаа, олон ч хүнтэй юм ярьлаа, эрдэмтдтэй ч уулзлаа. Ингээд яриа яваад тахлаар яг хөө манай тэр уус аймгийн тэр хяргас нурыг Орсын эрдэмтэд 2014 онд ирээд судалж явсан юм билий. Бас ийм өлүмж том биетэй амтан энэ Овс аймгийн Хяргас нуурд байна гэд. Тэгвэл тэрийг бол харсан хүн бол байхгүй. Мөн ажил бас хараад баримтжуулаад камерт хийсэн юм бол байхгүй. Тэгээд судалсан хүмүүс нь болохоор тэрийг ол тогтоох чадаагүй юм билий. Яг их эдийн засгийн болцоо молцоохоос болоод буцлаа гэд тийм байдгийн юм билий. Хяргас нуурд. Нуурын эрэгтэй Яг хэрэгс нуурын ирэг дээр ийм одоо иргэн хэрэгс нуурын чинь одоо тойроо бас ийм хайрхтай штэ их гоё. Манай хэрэгс нуур чи их гоё юм лээ штэ. Тэгээд ингээд хайрган дээр нь ингээд далаанд төрлөг үл биш. Далаагаас ингээд нуураас гараад ирсэн ийм асар их том хэмжээний нэг юм. Дүрс ингээд ийм амтны мөр байсан гэсэн. Одоо тэрийг бол Facebook, Twitter, YouTube төр тавьсан л байлээ л дээ. Тэр дүрсээ бол. Тэгээд тэрийг хараад Арсын эрдэмтэд ингээд одоо Уус аймгийн Хяргас нууранд үлэмж том биетэй амтан байна гэдэг ирээд судалсан байдаг юм байна лээ. Тэм нэг мөр хараал. Тэ одоо миний ганц хүсэж байгаа юм одоо Арсын эрдэмтэд байна, гадаадын эрдэмтэд байна, манай Монголын эрдэмтэд байна. Бүгд одоо ингээд нэгдээд энэ бичлэгийг одоо баримтжуулаад ингээд хийцэн ийм бичлэгийг та нар минь судлаад өгөөч гэж би хүсэж байгаа. Энэ бол одоо би ямар нэгэн байдлаар зүгээр одоо нуурын мандал дээр байсан мод биччихээд ингээд яваад байгаа юм шиг. Энэ бол яхаар аггүй. Үлэмж биштэй амтны дүрс бичлэгийг хийсэн бичлэг надад байгаа гэдгийг л аль бисэр хэлий. Одоо өөр юу асуумаар? За.